Хай. Энэ удаад шууд зарлчихъя гэж бодож байна. Энгийн нэгэн бяцхан бичлэг маягийн юм байх болно. Гэхдээ надад энэ дээр бол гутраад байх зүйл алга. Эхлэл мэхлэл явуулсангүй. Энэ бол хамгийн сүүлийн бичлэг. Бодож магадгүй. Яасан хурдан шантардаг юм бэ гээд би бол утсаараа л бичихгүй бол ер нь бол дан ингээд байнга падаараа бичээд яваад байна гэж байхгүй. За, тэгээд энэ дээр гарч ирж байгаа энэ хаягийг манайхан subscribe хийгээд өгөөрэй. Тэгээд маргаашнаас бичлэгнүүд орж эхлэх болно. За, тэгээд баяртай гэж хэлмээр байна ч гэсэн. Баяртай биш. Энэ зүгээр л энэ хаягаа орхиод өөр хаяг нээсэн учраас та нар тэр хаягаас миний бичлэгнүүдийг хүлээн авч үзэж болдоо гэсэн үг. За, тэгээд шинэ хаягаар уулзацгаая. Баяртай.